Энэ төсвийг өнгөрсөн оны төсвийг үзэл бид таарж байна. За яг Монгол Улсын засгийн газраас бас нэлээдгүй ажлууд хийжээ гэдэг нь зөвхөн бас харагдчихаа. Хөгжлийн банкны үр одоо тэ дарссан буюу 30 тэрбум йений самура бонд. За эргээд нь евро үнц цаасны бас 1.5 их найт төгрөгийн бонд зэрэг нийт бас одоо 2.2 их найт төгрөгийн одоо бас үр төлбөрийг бас бүрэн барагдуулсан. Заримдээр нь бол одоо тодорхой хэмжээний одоо дахин санхүүжилт хийх байдлаар бас шийдвэрлсэн ийм арга замууд байна. Анхаарал татчаа бас хэд хэдэн асуудал байгаа юм. Түрэн уян гишүүний хэлж байгаа шиг бас одоо асуудлууд байна. Энд дээр нэг харамсалтай зүйл юу гэхээр таван толгой гэдэг юм уу Эрдэнэ томоохон одоо төрийн хэмжээт компаниудаас бусдууд нь үндсэндээ үр өгөөжгүй талтай байна. Энэ ерөөсөө тоо үзүүлэлт маань цаашдаа энэ төрийн болон орон нутгийн хөгжлийн реформыг цаг алдалгүй хийхгүй бол бас болохоо үстдэг ерөнхийдөө харуулж байна. Тэгэхээр ямар их хөрөнгийг төрийн болон орон нутгийн хөгжлийн компаниудад одоо бид эзэмшүүлж байгаа вэ? Энгээсээ одоо юу гэдэг харьцуулахад ашигтай ажиллаж байгаа компаниуд ч гэсэн үр өгөөжийн хувьд бас асуудалтай байна л гэдэг зүйл нь харагдчихаг. Тэгэхээр ерөнхийдөө энийг одоо бас цаг алдалгүй намрын чуулганаар бас засгийн газраас бас төрийн болон орон нутгийн өмчийн реформтой холбоотой холбогдох багцлуудаа бас өргөн бариачаа гэдэг зүйлийг хүсэж байгаа. За би зүгээр дөрөв Алтан гэр сайдаас асууя гэжсэн асуулт байгаа. Та бас нөгөө бас ажил аваад удаагүй учраас бас мэдээл байна уугүй юу? Төрөө жил бас нэг архитан сектор хүртэл тэмцэх асуудлаар нэг сан байгуулсан юм аа. Энийг гүйцэтгэл одоо ямархуу байсан юм бол тэгтээ яг харьцангуй гүйцэтгэл бараг гараагүй байх талтай байна. Жоны сүүлээс хойш хэрэгдсэн. Тэгэхээр нөгөө архитан согтуурлах гэдэг асуудал бол бас хууны асуудал мэт боловч бас нийгмийн одоо нэлээд үзэгдэл болчихжээ. Энэ бас эмгэг болсон байгаа. Тэгэхээр энийг нөгөө дондолтыг имчлэх энэ имлэг одоо имч байхгүйгээс одоо шалтгаалаад энэ бас хатаарсан юм үзэгдэл болчиход байгаа. Дэлгэцийн дон, мансууруулах бодисын дон. Тэгэхээр энэ архитан согтуурлах гэдэг санг бас та нэг бас зөв төлөвлөөд бас нэг жоохон ашиглалтыг нь сайжруулад энэ шаардлагатай зүйлүүдийг бас анхаараач ээ. Бас иргэд бол энэ төрөл архитан согтруулахтай тийм бодлого алгаа. Бас энийг одоо анхаараач ээ гэдэг зүйл хэлээд байгаа. Яг эцсийн дүндээ энэ эмгэг буюу имчлэх тэр байр сав имч имлэг нь байхгүй учраас бас яг бүтэн одоо бас бодлогын асуудлууд бас дутуу яваад байгаа. Энийг та бас нэг анхаарч бас нэг жоохон үйл ажиллагааг нь хэчимжүүлж өгөөч ээ гэдэг зүйлийг би одоо бас хүсэж байгаа маа. За яг зүгээр бас нэг зүйлүүдийг бас хэлмээр байна. Энэ төрийн өмчит компаниудаас гаднаас яг энэний цаана бас яг эрчим хүчний салбарын бас ашиг алдагдлыг ерөнхийдөө харж болохоор харагдаж байна лээ. Тэгэхээр зайлшгүй энэ эрчим хүчний реформ бол явхаас байна аа, өөр аргагүй байна аа. За нэг зүгээр бас сайшаалтай энэ асуудлыг бас хэлэхэд ерөнхийдөө бас энэ эдийн засгийн эрүүл өрсөлдөөн буюу шударга өрсөлдөөнийг дэмжиж өгөх юм бол уулуурхан бас эдийн засаг бас одоо босч ирэх боломж нь энэ агаарын тээврийн либералчдэр бас харагдаж байна шүү дээ. Тэгэхээр бид хэд бас зарим энэ зүйлүүдийг бас зөргөттэй бас хийгээд явах нь бас зөв байна. Энд дээрээ бас одоо зайлшгүй анхаарах ийм зүйлүүд байна. Тэгэхээр ер нь одоо цаашдаа энэ төрийн болон орон нутгийн өмчит компанийг бас сайжруулъя. Энэ уулуурхан бүтээгдэхүүнийг биржээр зарахтай холбоотой нэг юм одоо энэ биржид оролцогчдын дунд яваад байна. Энэ хөрөнгийн бирж гэдэг компани дэнчин тавьсан мөнгийг нь төлбөрт нь төлөхгүйгээр барьж үлдээд та нар тэр нүүрсээ бүрэн авч төлбөрөө төлсний дараа дэнчингч өгөхөөр нөгөө худалдаж авч байгаа этгээдүүд нь ингэж өөрийнхөө мөнгийг үхмэл байдалтай дансан төлтөөмөргүй байна гэдэг зүйлийг ярьж байгаа юм биш үү. Тэгээд тэр нэг хөрөнгийн бирж гэдэг нэг компани бүр даварцсан. Энэ биржийн үйл ажиллагааны үндсэндээ ач холбогдол үндсэндээ байхгүй болох энэ сэнг зэрийн бодлогыг бас тушж ууж байгаа нэг юм асуудал зур сонсогдоод байна. Энэ дээр одоо бас цаашдаа анхаарч зайлшгүй энэ уулуурхан бүтээгдэхүүнийг бас биржээр ил тодор арилжаалахад бас анхаармаар байна. Энэ зохион байгуулалтын асуудлаасаа болоод бас янз бүрийн болоод байгаа юм шиг үсттэй гэдэг энэ зөв болгоомжлох байх юм аа. Энийг бас сэнг газар бас анхааралтай аваач гэдэг зүйлийг хэлье. За баярлалаа.